Монголчууд сарлаг хотж банхар хоёрыг Гемлай нуруу төвдийн уусаас авч ирж нутгшуулсан гэдэг түүхтэй. Тиймээс манай орны уулархаг нутгийн малчид сарлаг маллаж ашиг шимийг нь хөвтдөг билээ. Судалгаанаас үзэхэд манай орны 13 аймгийн 132 суманд сарлаг өхөр өсгөж байгаагаас хамгийн олон сарлагтай нь Архангай, Хөвсгөл, Завхан, Өвөр Хангай, Баян Хонгор аймгууд гинэ. Энэ үед хамгийн олон сарлагтай Архангай аймгийн хамгийн олон сарлагтай сумдын нэг болох Тариад сумаар орсон юм а. Сарлаг бол өндөр уулын бүсэнд амьдрахад цогцсон өтгөн сахлаг, ноос ноолуу, урт савгтай. Өндөр уул цармын хөвд голд ургамлаар хоолддог, арчлага мандалгаа баг шаарддаг амьтан. Сарлагыг унаж идэхээс гадна нуруу гачиж тэргэнд хөллөж нүү жин тээхэд нэмтаатай. Сарлагийн үнэ сүү багтай ч гэсэн тослог ихтэй тул цагаан эдээр маш сайхан. Бас нэг чухал түүхийг ноолов. Малчид сарлагаан газар унгаж дөрвөн хөлийн боож байж самандаг тул ноолор нь харин бохирдож чороо тоос нь тохожилдож завардаг. Түүнийг нь цэвэрлэх гэж бас их ажил гарна. За ялангуяа үйлдвэр дээр орж ирээд бол зардлах гардаг. Ийм учраас сарлагийн хөөр ноолор ашиглахад төмөгтэй гэж үзэгддэг байлаа. Энэ байдлыг өөрчлөх санаа шинжлэх ухааны технологийн сургуулийн багш Бямбад Оржид төржээ. А ер нь одоо монголчууд бол их уламжлалт аргаар л мал хоо гадуулдаг. Тэгээд ер нь хашаа бол ер нь ихсэн юм шин зүйл бол ер нь биш л тийм. Тэгэхдээ яг бас орчин үеийн үед ихлэх зэрэг бидний нэг гол зорилт бол яг ихлээр сарлагийг бол санаж хөөврийн нэс нь ноолуурын авах хэрэгтэй. Тийм. Маш самнаж. Тийм. Хяргасан хөөврөөс одоо ноолуурын самж авна гэвэл машин төвлөрлөөр маш өртөг зардал өндөртэй. Олон давталттай тийм технологиуд хийгддэг. Тийм. Тэгэхлээр зэрэг нэгэн тод анхны нөгөө бэлтгэл дээрээ самнаад авчихвал ноолуураас шууд самнаад авчихвал энэ бол үндсэндээ бол маш их тийм үр дүнтэй зүйл байхгүй дээ. Энийг л одоо хийж гүцэтгэх гэж л ийм л ажил хийцгэж байгаа. Ногоо алт төслийн энэ хүмүүстэй бид нар хамтарч хийж байгаа. Тийм тэгээд яг хэв зүгээр ашаа болвол хөдөө орон нутагт илдэг байх материал нь бол мод материал. Мод бол өөр мал бас тийм ээлтэй экологийн бүтээгдэхүүн шүү дээ. Тийм экологийн төмөр биш. Гэхдээ бол тэр болгон бас одоо модыг нэх олон удаа одоо юугаад байх биш. Бид нэр хийсэн ашаа бол бас чанартай гэж хулан 10-15 жил ашиглагдах. Аа. Тийм энэ ашаа бол зөвхөн одоо ноолур самнахад бол бас зориулсан зүйлч бас биш. Жишээлбэл маллын тарилга, туулга, ангилан ялгалт, угаалга гэл маш олон юугаар ашиглах боломжтой. Тэгээд зөөврийн гэдгээр бас их онцлог байгаа. Тийм. Одоо энэ чинь хідэн хан бас бүтэж байгаа хичнээн мал одоо сарлаг гэдэг утгад хичнээн сарлаг бол нэг удаадаа бол одоо яг энэ дээр л 20-30 сарлаг. Тийм сарлагийг бол шин соёлохоос нэг хязгаарлан орчмын л одоо сарлаг насны тэрнээс доош тийм баг залуу насны л сарлагуудыг 20-30 удаа ингээд давталттайгаар оруулаад 20-30 сарлаг оруулаад самнаад өх бүрэн боломжтой. Тийм. Тэгээ яг одоо энэ лүү ашиж оруулаад энэ уртталт хийгдэж байгаа зүйл тийм хоолоод бол шахаж байгаад. Тийм. Тэгэхээр чи тэр болгоод сарлагч өөр их дошгүй амтай. Тийм. Тэгэхээр зэрэг тэр болгон одоо хөл гарын гимтэйч гээд бүл чадлмуутаа усуд бол тэр болгоныг унгаагаад гурван одоо хөлийн бугуйлдаа чирэгдээд л одоо ингэж бол ус амжихгүй шүү дээ. Эхлээ зэрэг тэрийг л хөнгөвчлсэн. Тийм бүл ах уу одоо муутайхан тийм л одоо хөдөөний малчтад зориулсан зүйл байхгүй да. Тийм. Бямбад орж багшийн бүтээсэн энэ хашааг Архангай аймгийн бэлчээр ашиглагчдын холбооны тэргүүн Жамбалд орж газар дээр нь ашиглаж туршихаар шийдлээ. Ингээд 5 см-ийн хар модон банзыг зураг загварын давуу зүвсэж тайлж, алх хадаас хөрөө сүх болсон залуус ихний загвар хашааг бэлэн болгож байгаа нь. Энийг бол одоо ерөнхийдөө туршилтаар одоо хийж байгаа. Тэгээд цаашдаа энэ үнэхээр одоо
гоё саг өөрөө гоё самнаж болмоор ашаа болох юм бол цаашаа сумдуудтай ингээд дэлгэрүүлээч сарлагийн хөвөрт сарлагтай сумдуудтай бас нэвтрүүлээд сарлагийнхаа хөврийн гарцыг нэмэгдүүлэх бас үйлдвэрүүдэд нэлээ ашиглагдл үндэсний үйлдвэрүүдийн хэмжээ нэлээ ашиглагд өгөх байх гэж бодож байгаа. Тэгээд бол энэ цааштай зөвхөн сарлагийн хөвөр биш. Энэ одоо явуулын мал эмнэлэг, малын тарилга туулахын хашаа, мал авах одоо хашаа, явуулын одоо мах бэлтгэлийн хашаа энэ нь төрөл зөриулод ингээд ачаа явах боломжтой. Тэгээ бах мас маш бүтэн бат бөх ийм хашаа болж байгаа юм. Энэ одоо ерөнхийдөө бүх өртөг зардал нэрээ нэг сая гарын төгрөгний юу орж байгаа. Материал нь бол тэгээд бол ерөнхийдөө бас ажлын хөвч орж байна. Тэгээд ерөнхийдөө нэлээ бас материалын хувьд бол бага өртөгтэй босч байгаа. Ийм сайхан тавын цоцоо хар мод манзар хийж байгаа гэх юм. Одоо малчин хэрхэн хэрэглэж болох боломжтойг нь харцгаая. За одоо би энэ шин загварын хашааны анхны хэрэглэгч болж байгаа Арханга аймгийн Тариац сумын Сумун багийн малчин Даштабагийн Отгон баяртай уулзж байна. Тэгэхээр энэ хашааг өөрийнхөө гадаа анх барих юу гэдэг нь зөвшөөрөл гэдэг юм уу, санаачлах гэдэг юм уу, хаанаас нь гарсан юм? Ойн Жамбал дээр жил тань гадаа барий гэдэг. Тэгэл тий. Ер нь одоо энэ байж байгаа хашаанд сарлаг хөвөрлөдөг байсан. Ер нь сарлага яаж хөвөрлөдөг байсан? Сарлаг ер нь энэ хашаанд ташаал тэгэл унгаж хөвөрлөнө. Аа. Тий. Унгаж хүлж байгаа л. Хүлж байгаа хөвөрлөх тий чинь. Шороо тоос их болно. Тий. Өтөг шороо наалдна. Аа. Тэгээ шинэ өрж байгаа хашаа нь бол гэж унгахгүйгээр басуугаар нь самнах зориулттай тийм хашаа юм шиг байна тийм ээ. Тий. Ноолын гарц юу одоо чанар сайн. Тий. Тий. Чанар сайн. Цэвэрхэн хоггүй л болох бах. Энэ жил ер нь танаа нутагт хавар жилт ямар болж байна? Одоо харин газрын юм засаад нэг ногоороод эхэлж байгаа юм байна да тийм ээ. Тий. Хавар сайхан болж байна уу? Сөүлэн хэд өнөг жаахан салхилаад тий хүүтэн салхих тавьж байна. Мал жаахан хуурааш чинь. Аа мал нэг 2-300 бодлоо мэл тий. 300 бодлоо мэл тий. Тий 300. Боггалдуу юу? Боггалдуу. Ямаа нилээт тийм үү? Тий. Танаа чинь ямааны үлдэр огшил ханхыг байдгийг. За ер нь нутгийн л байдгийн да. Нодлын ногоо алтайхын юунаас нэг хойноос нь ирчмийн харгал. Тий, тий, тийм ухна авчирсан. Ухна шиг нь боломжтой байна. Яг юу байна уу? Наал уран бүдүүн ширхтээ юу? Ирчмийн харч нь. Тийм бах. Хонь. Хонь ер нь тэгэл энэ уус талаас захуун ишигээс хус авдгийн. Ганц нэг тий. Тэгээ урдаас ч л хус авчирдаг юм гэж тэгэл. Урдаас аа гэдэг нь тийм Сүхбаатар матар шиг тийм. Үзм чим үзм чим тийм. Баяд хонь. Баяд хонь их байхгүй байхгүй тийм. Энэ байдр хонь баян хонгорын байдр байна урт ностой. Байхгүй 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 тийм. Зүүн талаас хангалттай. Тийм тийм. Адуу олонтой юу? Адуу өөртөө тийм. Адуу энэ рүү чинь ер нь адуу дайр хийдэг болохоор тий адуу нэг тий унааны морил. Унааны морил байдаг. Ер нь унааны морь гэснээс тээврийн хэрэгсэл гэж ярьдаг болж та. Одоо айл болгоны хадал портер байдаг болсон энэ өхөр тэрэг хөллөх сарлаг нуруу ачихын тэр тийм ажил байна уу танаханд? Одоо ер нь байхгүй болсон. Нүхлэр яг портер тоо. Портерор л тий. Одоо өхөр тэрэг мэрэг нь байхгүй болсон. Та дөрөг алга болчих шиг. Амбул олуулаар удаана. Амбул 3 хүүхдтэй 5 л. Хүүхдүүд том болсон уу? Хүүхдүүд сургуульд 10 жилд. 10 жилийн сургуульд. Ер нь тэгээд 5 амбул 300 гаад мал ихлээр ашиг орлого ер нь ямар шиг байдг үү? Яг одоохондоо яг нэг болоо л байна. Болоо л байна. Тий, тэгээд оюутны интер бол болохгүй, бас хөрөхгүй л байна. Хөрөхгүй л болно тийм ээ. Тий, хөрөмтлгүй. Мал өсөх талаар ер нь юу бодож байна? Зарим газар чинь бэлчээрийн даац хүрэхгүй болоо, малаан цөөлөх ухааны юм яриад байдаг болсон байж та. Танаа чинь бэлчээр аль хэрэг байдаг? Бэлчээрийн даац та мууд чинь үү? Тэг ингээл энэ дов нүртэл ингээд харагдаад. Тий, тэгэд уг нь чанартай цөөвтөр мал малдаг бол ашигтай. Төвл зүгрээдэг болоо л гэж боддог штеп. Ямар ч юм сонхоц ухнаан бол ингээд энэ тэндээс авчраад чанар зурж байгаа л гэсэн үг үү? Тий, уг нь чанар зурсаа л тий. Үхэр сарлаг олонтой юу? Үхэр нэг 60 талаад юм би. Сайл. Сайл яг нь. Зуны дүн тэгэл
сарлагнаас ч одоо нэг дээдл нэг литр сүүл харна да одоо нөөс нэг орох юм болохоор тий энэ 20 үдний сана зоны цагт тэгээд цагаан итэйг хураагаад борлуулж мөнгө болгож чадж гэнэ өөрснөө идэж уугаад таардаг юм болов за тэгэл зарим нь мөнгө болгоно тий зарим нь тэгэл идэж уугаал зах зээл одоо энэ чинь нөгөө жуулчд их ирэх үү цагаатыг одоо яаж борлуулдаг юм сумын төвдөр борлуулдаг юм аймаг хот руу өн аймаг хот руу тэгэл нам руу өвөл авч явна да зуун яг уу энэ жуулчд ганц нэг юм жоохон жоох юм авна хэлээр нь тий тэгэл сардаг онуулж энэ төр одоо мөнгө болох тийм боломж юу юм гадна татнаас сонирхож ирнэ үү одоо энэ сумын голын хөвөн дээр байгаа зүйлүүд ч юм бэл өнөөх тэгж яадгүй мэднэчнийх онуул сургаж тэхгүй юм да тий тэгээс онуулаад явбал бас болох л охолт за гадныхын дунуулт үнхэд өөрсөө сарлага ер нь аль хэр онлог хэдлэгэнд сургаж байдаг юм бэ портертод байгаа сууч нь ачна гэдэг ч одоо байхгүйсэн тэгэхээр данал юм нэг л дээ тий тэгэл ерөнхийдөө махсуу хоёр ноолор гур аа тий ашиглаж байна ашиглаж байгаа юм уу морь харин унаа морь бартаатай учраас морийг аа зүйтэй морь хэлэн чиг моцролтой тий дахиад үнэхээр аятайхан санаачлаг юм аа нэг дөхөр малаан барьж хүлэх гэж ядахгүй хоёрт ноолор хөврийн цэвэрхэн авч боломжтой гуравт зөвхөн ноолор хөврийн авахд төдийгүй угаалга тарилга гээд мал нэг бүрт хийх ажилдаж ашиглах боломжтой гэдэг юм. Хамгийн гол нь хүн бол муутай айлд тун хэрэгтэй гэдэж. Манай нэвтрүүлгийг үзсэн сарлагтай нутгийн малчид үүнийг дуурайгаад ийм хүн нүүдлийн хашаатай болоод авбал тун сайнсан.